хайрлахад болзол хэрэгтэй юу? Хамт байхад нас хамаатай юу? Урсах нүлэмсэн нуухын тулд уулсын дунд ганцаар дэвхэх хэрэгтэй юу? Харуулан үгүй мэдээж үгүй хайрлахад ганцхан мэдрэмжээ даг хамт байхдаа зөвхөн сэтгэлээ даг тэр цагт дуулсан дуу чинь их шиг болж түгэн дурсан сэтгэл чинь хайр болж дэлгэрнэ хамттай байсан мөч бүр тань хамгийн сайхан дурсамж болж үлдэнэ тийм ээ бидэнд дурсамж хэрэгтэй тэр тусмаа сайхан дурсамж хэрэгтэй тэр дурсамжаар бид өнөөдрийг бүтээсэн Харин маргаашийг бүтээхийн тулд аз жаргалтайгаар урагшлахын тулд яах вэ? Заримдаа хосоо олохын тулд бид тэмцдэг. Эсвэл зүгээр хүлээдэг. Гэхдээ хизээ хүртэл хэр удаан хүлээвэл болох бол зарим хүмүүст мөрөөдлийн хос байдаг. Ви шиг, Жэни шиг. Гэхдээ ихэнх тохиолдолд бидний мөрөөдлийн хүн хажууд байдаг. Хамтдаа усанд явж, хамтдаа аргал түүж, хамтдаа айлгэр болж тоглож байсан Тэрл хүмүүс тань төгс хос байдаг. Харин тэр төгс нэгний олсон үед бид юу хийдэг вэ? Мэдээж хором хийдэг. Бас нэмээд хизээж хийж чадна гэж бодож байгаагүй зүйлсээч хийдэг. Жишээ нь ус засдаг, маникюр, педикюр хийдэг, бас үйлдвэр байгуулдаг. Гэвч энэ бүхний эцэст хамгийн чухал нь юу вэ? Чин сэтгэл хизээж үл хувирах хайр сэтгэл. 40 жил, 50 жил. Магадгүй бүх насаараа үргэлжлэх тийм л хайр. Та сайн байна уу? Сайн. Сайн байна уу хөө? За, хөрөмнөр сайхан болов. Сайхан, сайхан. Яваагүй мө? Би юмааргүй байна, Андарма. Юу? Би эндээс явахгүй. Хаашаа ч явахгүй. Чамтай хамт баймаар байна.